Хөөе, уучлаарай ирэх мэ. Та машин дурсан бол та. Би тэнд юу хийж байгаа юм? Ямар ч үтгэр нь болоод байна. Нэг шалтгааны улмаас та нарыг хулгаал гэж намайг явуулсан. Хаалгаан голгооч. Үгүй. Дэрэн дээр цэцэг байна. Хугаалгын өрөөнд ч гэсэн цэцэг байна. Биднийг чухал гэж бодож байна. Бидэнд дахиж сарын ганц уламж бол энэ залуу руу зэрэг дарих. Тэр хин бэ? Тэр бидэнд тусалж магадгүй. Бид нар энд байна. Бидэнд туслаач. Санаа зовлдгүй. Тэр та нарт гар хүрэх эрхгүй. Тэр та нарыг яах гэж энд авчирсныг мэднэ. Тэр миний үгэнд ордог. Миний нэр Хедвиг. Чи хэдтэй вэ? Юс. Би өмнө нь ийм тохиолдолд учирч байгаагүй. Кевни би дотор 23 хүн байдаг. Чи хин бэ? Эндээс гарахад минь туслаач Хедвиг. Үгүй. Чи намайг хөөрөх гэдэг үү? Би чамайг ховлон шүү. Чи зэрэг л юм аа. Өөр өөр хүний оюун санаатай хүн өөрийнхөө бодлоор биеийнхээ бүтцийг өөрчилж чаддаг. Та нарын араас хэн нэг нь ирж байна. Хэн ирж байна гэж? Хараатан. Туслаарай! Энд нэг хүн байна. Тэр биднийг хулгайлсан. Тэр намайг алах гэж байна. Биднийг нэг юм зориулж авчирсан. Нэг л амар юм зориулж авчирсан. Одоо хорвоо. Аратан жинхэнэ гэдгийг ойлгох болно. Тэр хүмүүст аймаар юм хийдэг. Та нарт ч гэсэн аймаар зүйл хий.